Монгол орны 100 цаг баяр наадмын уламжлалтай байв. Монголын нууц товчоонд бичснээр бол 13 дугаар зууны үед наадам хуран сар буюу 7 дугаар сард болдог байсныг тэмдэглэсэн. Үүнээс өмнөх түүхийг үзвэл хүн гүрний үед мөн энэ орчим Луут хотод их тайлга баяр наадам хийдэг байжээ. 1772 оноос халахын ноёд Хинти ханыг тахиж наадам хийдэг болжээ. Хойно Түшээд хан, Сэцэн хан хоёр аймаг 10 засгийн наадам гэж нэрлэж, шав 3 газраас богдын ордны өмнө наадам хийдэг болж. Шав 3 газар гэдэг нь хоёр аймаг ба шав нийлээд 3 гэсэн үг юм. 10 засгийн наадмыг жил бүр хийдэг. 3 аймагаас нийт 3-400 бүх барилдаж байсан ба морь уралдуулдаггүй. Оронд нь сур, бөмбөг харавдаг байжээ. Зарилгийн сурыг 3 хоногт харавдаг байв. Харин 4 аймаг шав 5 газраас хамтарсан 7 хошуу наадмыг 3 жил тутам нэг удаа хийдэг. 7 хошуу наадам бол урд өндөр гэгэнийг халахын 7 хошуу нийлж, ширээд цагаан нуур хэмээх газар ширээнд залж, даншиг өргснөөр 7 хошуу даншиг гэж нэрлсэн юм. Үүнээс хойш дараах дөрүүдийн богдуудад даншиг өгөх болсон юм. Даншиг гэдэг төвд үг нь монголоор бат оршил гэсэн утгатай. Даншигт бүх, морь, сур, 93 наадам үрнээр болдог. Үүнд Түмэн лангийн даншигыг 4 аймаг, шав 5 газраас өргөдөг байлаа. Дээр нь Мянган лангийн зоог, идээг бас цогчин дуганд өргөдөг байжээ. Түүний дараа 1000 гаруй бүх 7 хоног ордны үүдэнд барилддаг байв. Төрүүлсэн, үзүүрлсэн бүхийн байд тус бүрт нь дээлийн торг 1, 100 лан мөнгө, зузаан хунд цай, булгаар, үнэгний арьс, 1 тэмээ, морь, хонь, үлэмжих идэ, жимсний хамтаар өгдөг байжээ. Үүнийг 9 бэлэг гэдэг. Эсвэл булгаарын оронд 5 лан, хонь, үнэгний оронд 1 лан 500 мөнгө, тэмээний оронд 50 лан мөнгө, морины оронд 8 лан өгнө. Бусад бүхчүүдэд янз бүрийн бай өгч байв. Бүхийг тараагаад богд хаан уулын чуулган чуулдаг байв. Түүнд зориулж шаваас Шанзвын яамны хашаанд 8 хантай 4 багантай том өргөөг барьдаг байжээ. Чуулганд 4 аймгийнхан хан, ван, гүн засхууд цөм цугладаг. Идэ цайг 9-9-оор үрж ёслоно. Мөн айраг, арх, арз хорзыг их хэмжээгээр бэлтгэсэн байна. 4 аймгаас 4 хуурч, 4 дуучин гаргаж, түмний их хуурын магнаа, төрийн товч, өвгөн шувуу 4 дууг дуулна. Зөвхөн өвгөн шувуу дуу 32 төрлөخтэй тул их удаан дуулна. Идэ цай, айраг, арх барихад шавийн шанзав, 2 даалам, олон яамны зайсангууд, богдын донирууд цөм хундаг барьдаг. Ингэж лам ховргууд хундаг барьдаг нь төрийг ёсолж байгаа учиртай байжээ. Шанзуу буюу чаг зодбаа гэдэг санг мэдгч ноён гэсэн төвд үг юм. Чуулган эхлэхэд шагаа өшгөлөх үү, өшгөлөхгүй юу, богтос хагалах уу, хагалахгүй юу гэж эхэлж ярилцдаг тогтсон ёстой байжээ. Наадмын морийг хүйд буюу одоогийн хүйд болон худагт сар гаруй уйдаг байжээ. Морь даах лам гэж нэг хувилгаан ламыг тушааж богдод мөргүүлж харгана. Далах дахих 4 лам актны даамлууд 1 сарын өмнө хүйд очиж морь уйна. Түүнд гэгээний хурдан акт гэж олон айлуудад нас насны актыг хадгалуулад тэр олон морийг унуулахаар нас таарсан жижиг хүүхдүүдийг ордны хаалгач нар отгоос албаар гаргаж үхэр тэргээр хүргэж өгдөг байж. 4 аймаг шав 5 газраас дээдсийн хоол хүнсний хонийг тууж очино. Багцаалахад 1 аймагаас 800-аас 900 хонтой очдог гэж ярьдаг байжээ. Үүнийг бүрдүүлэхэд нэг хүнд чухам юу ноогдуулдгийг тодорхой мэдэх аргагүй ч Нэрэмпүн галдаа гэдэг хүнд өдөрт 3 хонь хагас ноогдоход 3 хонийг аваад үлдсэнд нь өдөр бүр мөнгө хураан авч байжээ. Хэрэглэлд гэж нэг өдөр 200 заан цай, лаа 4 ширхэг, бан давс, жин шар тус, сүүний хамт татварлан авч байхыг үдсэн хүн байдаг. Наадмын тэргүүн сарын шин дээр хүйд богд заларч,
нүүдлийн шар хүрээ, богдын хэд хэдэн тугдам, олон янзын ирээн майхан авч явна. Энэ нь богдын өөрийн хуучин бэлтгэл юм. Үүнийг ачиж хүргэх лам нарыг отог отгуудаас албаар гаргана. Хөсхийг шаваас улаагаар гүйцэтгэнэ. Хүрээ, ордон, өргөөний олон албаны хүмүүс цөм амиар майхан авч албаар явна. Түүнийг ачих унлагын үхэр тэргийг шавийн отгуудаас улаа барьж өгнө. Шавийн шанзав, даалам, амбас зэрэг олон хүн богдод бараа болж явна. Ноёд амбаны өргөөг 4 аймаг, шав 5 газраас бэлтгэнэ. Түүнийг ачих тэргийг мөн нутгаас улаа барина. Хамб, цорж, чойжин, умзад цөм амиараа явна. Аймгийн хан, ван, ноёд цөм тус тусын морийг яад хүйн хаваар майхантай бууцгаана. Их насны морь тавих өглөө манжамбаны өргөөнд цагаан улаан эсхий дэвсэж, өндөр ширээ тавьж, улаан лаа шатаан эзэн хааны алдар тавьсан бичиг түлж, хүч шатаан эзэн хааны сүлдэнд мөргөнө гэж ноёд цөм урагшаа харж 3 мөргөн буу 3 тавина. Манж Монгол амбаныхан далаад гэртэй байдаг. Нэг хүн 2 гэртэй байдаг. Анхандаа их дунд баг 3 насны морь уралдуулж байгаад сүүлхэрд азраг, жороо 2 морийг нэмж 5 насны морь уралдуулдаг болсон юм байна. Нас бүр дээр 6-аас 700 орчим морь уралдуулдаг ба хошуу ноён хаадын морь төрүүлж ирвэл тэр морийг хүүхдийн хамт богдод өргөдөг ёстой байжээ. Хурдан морины газрыг урдчлан үзэж 5 аймаг хувааж чулууг зайлуулан нүхийг бүглэж 2 талд нь мод хатгаж бэлтгэдэг байжээ. Морийг уралдуулахад 5 газраас тус бүр 10 хүн бүгд 50 хүн гаргаж мордыг жинхэнэ газарт нь гарааны 6 хүртэл гаргаж тавина. Хичнээн морь барих тоог тогтоон морь баригчийг 5 газраас гаргана. Төрүүлсэн морийг шанзмын үүдний бичээч барьдаг ёстой байжээ. 6-7 хоног наадмыг хийх үеэр богд хөдөөний хүмүүст дэлгэр мөргөл тавьдаг. Ингээд наадмыг тараадаг ажээ. Нийтдээ дэлгэр зуны цагт хагас сар орчим наадан цэнгдэг байв. 7 хошуу наадмыг богд хаан ширээнд суухын урдхан зогсоожээ. Түүнээс хойш шанзав бадамд орж өөрийн нэрээр зардал гаргаж хэдэн жил наадам хийсэн гэдэг. Түүний дараа залгаж богдын дуу хайдав чойжин хэдэн жил бөхөгт наадам хийжээ. Энэ зуурт гамин барууны самуун дэгдэж богино хугацаагаар завсарласан ба ардын засаг тогтсны хойно 1922 оноос цэргийн наадам тэмдэглэх болж. Цэргийн наадмаар бургас завчих зэрэг цэргийн үзүүлбэр нэмж үзүүлдэг болсон байна. Наадмыг богдыг хаан ширээнд дахин залсан ба ардын засаг тогтсныг тэмдэглэж зуны тэргүүн сарын 6-нд наадахаар тогтсон ажээ. Анх дугаар үндсэн хууль баталж бүгд найрамдах улс тогтсны дараа 2 наадмыг хамтруулах шийдвэр 1925 оны 5 дугаар сарын 15-ны засгийн газрын хуралдаанаас гарч наадмын товыг 7 дугаар сарын 11 гэж заажээ. Энэ үеэс ардын наадам гэж нэрлэж байгаад Монгол улс олон улсад хүлээн зөвшөөрөгдсноос хойш буюу 1946 оноос хойш ардын хувьсгал ялсны ой гэж тодтогдох болсон. 1990 оноос хойш хуучин пост коммунист нам ба шинэ ардчилсан намууд наадмын тодтол дээр зөрөлдөж хэлсэн юм. 1996 оны улсын хурлын сонгуульд ардчилсан хүчин ялсан тэр жилээс Монголын тулгар төр байгуулагдсны 790 жилийн ой гэж нэрлэн тэмдэглэсэн байдаг. 2006 онд Их Монгол улс байгуулагдсны 800 жилийн ой болгон тэмдэглэсэн. 2015 оноос хүннүү гүрний түүхийг нэгтгэснээр наадмын тодтголыг тулгар төрийн 2224 жил, Их Монгол улс байгуулагдсны 809 жил, ардын хувьсгалын 94 жилийн ой үндэсний их баяр наадам гэдэг болсон нь одоо хിവэр байна. Харин дайчин гүрний сүүл үед ялангуяа лам нарыг сур харвахыг чандлан хорж байжээ. Сур харвах байтугай хушиг харвахыг ч хоригдж байсан юм. Учир нь үүнийг манжийн засаг цэргийн бэлтгэл хийж байна гэж хардаж байсантай холбоотой. Хуучин зүүн хүрээний совин данир буюу лам зайсан, дүйнхор, жүд, эмч нарыг зэрэг датсангийн томоохон лам нар сур харваж байсан юм гэдэг. 20 дугаар зууны ихээр хавар цагт ордны тогооч,
гадаад дотоод сангийн албаны хүмүүс олноор Дамбдаржаа хийдийн баруун зүүн аманд нууцгай сур харваж байсныг Богдоос мэджээ. Тэгээд өөрийн биеэр яван тэдгээр сур харваж байсан лам нарын сурын зурхай, нэр ба онлын самбарыг хураан авчээ. Шанзмын яамнаас тэдгээр лам нарыг баривчлан авчирч 3 хоног шав шоронд хийлгэж байцаан асуугаад тэргүүн оролцогчдыг мөнгө торох буюу тушаалаас нь бууруулж байж. Байцаахад даалам эренчин, гочоо, цогчин умзад галсан, сойвон онондоо, донор дамдин, даваа, бараа бологч лувсан цэрэн, дугур-жав, дуйнхорт хурдаг мишиг, тамгын бичээч гомбцэрэн, лувсан чүлтэм, зайсан аюур, дэмбрэл, хяалам цэнд, нярв цэнд, сандуй, галч дугур-жав, лувсан цэрэн, сул лам гүржав, буйдан самдан, шижир, мижид, тамба даяанч нар тэргүүлэн 300 орчим хүн оролцсон байсан нь илэрсэн гэдэг. Түүнээс хойш хүрээний лам нарыг сур харвахыг Богдоос чандлан хориглжээ. Эдний ном сум хэрэглэлийг цөм хурааж, ном сумыг олон датсан аймагуудын сахиусны жансагт хадгалжээ. Бас хүрээ лам нар жил бүрийн өвлийн сүүл сарын 20-оос эхлэн хаврын тэргүүн сарыг дуустал хушиг харвах буюу мөсний харва тоглоомоор наадаж байсан бөгөөд ялангуяа цогчин жасааны лам багчуул дацанд хурдаг насан эдэр лам нар эхэд оролцож дэлгэрүүлж байсан гэдэг. Богдоос тэрхүү хушиг харвахыг мөн хориглон зогсоож хэрв хушиг харвахыг мэдвэл цогчин гисгүй нараас термит тоглогчдыг бирээдэх, торлогдох, хуралд олон тоотой мөргүүлэх зэрэг хашраах залхаалтыг үзүүлж эхэлсэн байдаг. Бас хойно хүрээнд лам нар ба хятадын хооронд их зодооны хэрэг гарахын үест хүрээний сайд Сандоо амбан танаа богдын хүрээний лам нар далдуур цэргийн сургууль хийж ганц хушхыг алдахгүй нь хүмүүсийн толгойгч алдахгүй тийм хэцүү сургуультай гэж лам нартай хийх тэмцлийг чангатахаар шахаж байсан гэдэг. Тэгэхэд Сандоо амбан 4 хүнээр дамнуулсан ногоон жууцтай пүүсний баахан хятадуудын хамт ирэхэд гандангийн хурлын үүдэнд цугларсан олон лам нар чулуун үлгэж амбаны жуузны догийг хуг чулуудаж унахад амбан бууж явганаар Эрхмийн аймгийн гудамжаар хятадуудын хамт зогтжээ. Гандан дээр үүмэн гаргасан лам нарыг барихаар ирсэн 15-ны цагта амар залан гэдгийг лам нар барьж зодох гэсэнд ухаан алдаад зайлж цогчин гисгүй довдон гэдэг хүний суган дор шургаж арай гэж ам зайлжээ. Хэрэг гарав гэж бадамдорж жанзав морьтой хэдэн зайсан дагуулж ирээд цугларсан лам нарыг аргадан тараасан түүхтэй. Харин орчин цагийн наадамд шагаан харва нэгэн төрөл болон орсон байна. Сурын тухайд өнөө цагийн наадамд бурайд, ураанхай, халах сурын 3 харва тэмцээн болдог билээ. Сур харвааны тухайд Чингисийн чулууны бичигт Чингис хаан Сартуул улсыг байлдан дагуулж буцах замд найрлахад хасрын хүү Есүнг 500 алд газар харвасныг тэмдэглэсэн нь дэлхийн түүхнээ давтагдшгүй амжилт болон дуусгацаар байна. Энэхүү нэвтрүүлгийг нийслэлийн засаг даргын тамгын газартай хамтран бэлтгэв. Эрхэм монголчууд та бүхэн минь сайхан наадараа.